Өмнөх хичээлдэр бид нар тухайн ажлын нэрэнд шүүлтийн утга тавьж түүний дагуу тодруулж гарах ойлголтыг үзсэн. За энэ хэсэгт бид нар шүүлтүр тавилгүйгээр тухайн ажлын болон мөрүүдийг тодруулж гэрэлтүүлж өгөх буюу англиар highlighting tasks гэсэн ойлголтыг үзнэ. Мөн бид нар ажлын хугацаанд зөөлөн хатуу хязгаарлалт тавьж өгөх төгсгөлийн хугацаа буюу deadline гэсэн ойлголтыг үзэх болно. Вивцснээс фильтр мөрөн дээр highlight буюу тодруулж гэрэлтүүлэх гэсэн мөр байгаа. Доош харсан жижиг сум дээр тавшия. Энэ цаанаасаа тохируулагдсан төлөвүүд байж байна. Active tasks буюу одоо хэрэгжиж буй ажлууд гэсэн мөр дээр тавшия. Идэвхтэй хэрэгжиж байгаа ажлын нэрсүүдийг шарангаар тодруулж гэрэлтүүлсэн байна. Complete task буюу дууссан ажил, critical буюу экзэгтэй, data range буюу өгөгдлийн хязгаарлалт, incomplete tasks буюу дуусаагүй ажил, late буюу хожимдолтой гэх мэт төлөвүүд энд байж байна. Milestones буюу үр дүн гэсэн төлөв дээр тавшия. Summary tasks буюу ажлын нэр символыг гэрэлтүүлж байна. Гэрэлтүүлтийг авъя гэвэл clear highlight гэсэн мөр дээр тушнаа. Шинээр өөрийн гэсэн гэрэлтүүлгийн төлөвийг бий болгоё гэвэл new highlight гэсэн мөрийг тушнаа. За бид өмнөх хичээл дээр өөрийн гэсэн зохилдуулсан фильтр хэрхэн үүсгэхийг үзсэн. Үүнтэй адил тодруулж гэрэлтүүлэх зорилготой зохилдуулсан фильтр үүсгэх боломжтой. За яаж үүсгэхийг харъя. Нэрний мөрөнд short tasks буюу богино хугацааны үргэлжилтэй гэсэн ажил бичиж өгье. Field name гэсэн баганд division буюу үргэлжил гэж төлөвийг авъя. Test гэсэн баганд is less than or equal to гэсэн англи үгийг авч байна. Үүнээс бага эсвэл тэнцүү гэсэн утгын төлөв өгч байна. Value гэсэн утганд 1 өдөр буюу one day гэсэн утга оруулж өглөө. За тэгээ save товчийг тавьчлаа. Highlight мөрнөөс сая үүсгэсэн short task гэсэн мөрийг сонгоё. Оруулсан утгын дагуу зохих ажлын мөрүүд шарангаар гэрэлтүүлэгдсэн энд харагдаж байна. Үүнээс гадна more highlights filters гэсэн мөрийг сонгож эндээс өөр төлөвүүдийг сонгох боломжтой. Сая үүсгэсэн short tasks мөрийг сонгоё. Edit товч дээр давшихад бидний оруулсан зохилдуулсан фильтрийн өгөгдлүүд байж байна. Өөрчлөлт хийх боломжтой нь энд харагдаж байна. За одоо ажлын хугацааны хязгаарлалт буюу task data constraint мөн deadlines буюу төгсгөлийн хугацаа гэсэн ойлголтуудыг үзье. За бид нар энэ төслийн хүрээнд хугацааны хяналтыг хоёр арга замаар хэрэгжүүлэх боломжтой. Нэгдүгээрт эхлэх цаг хугацаагаар, хоёрдугаарт өмнөх ажлын гүйцэтгэлээс хамаарал юм аа. 6 дугаар мөр дэх цахилгаан зуух холдуулах гэсэн ажил маань 10 дугаар сарын 4-өөс эхлээд 10 дугаар сарын 6-нд дуусах юм байна. Predecessors баганд өмнөх ажлаас хамааралтай гэсэн дугаарлалт бас байж байна. Цахилгаан зуух холдуулах гэсэн ажлын мөр дээр 2 удаа тавшия. Task information гэсэн нэмэлт цонх гарч ирсэн байна. Advanced гэсэн тав дээр тавшия. Constraint task гэсэн буюу даалгаврын хязгаарлалтууд гэсэн хэсэгт өөрчлөлт оруулах боломжтой нь харагдаж байна. Constraint type буюу хязгаарлалтын төрөл гэсэн мөрнөөс бид төрлүүдийг сонгох боломжтой. За цаанаасаа тохируулагдсанаар as soon as possible буюу аль болохоор боломжоор гэсэн төрөл байж байна. Доош харсан жижиг гурвалжин дээр тавшин бус төрлүүдийг сонгох боломжтой. За хатуу хязгаарлалт тавья гэвэл must finish on буюу яг тэдэнд дуусах ёстой гэсэн хатуу хязгаарлалтыг тавьж өгч болно. Бид must start on гэсэн төлөвийг сонгоод хязгаарлалтын on сар өдрийг календараас нэгдэх өдөр буюу 10 гэж сонгоё. Огт тавшиг тавшингууд баталгаажуулах асуулт бүхий нэмэлт цонх гарч ирсэн байна. За эндээс бид нар 3 дахь мөрний урд дахь радио төвчийг идэвхжүүлээд огт төвчийг тавьчлаа. 6 дугаар мөрийг харуул Gantt диаграмм дээр урт хоосон зай үүссэн байна. Англиар cap гэж хэлдэг. 6 гэсэн дугаарлалтай хойно жижиг хүснэгт бүхий icon үүссэн байна. Улаан тэмдэглэг нь hard constraint буюу хатуу хязгаарлалт шаардлага тавьж буйг
илтгэж байна. Ажлын нэрнийнүүд дээр хоёр төвшөөд хязгаарлалтын төрлөөс Start No Early Than гэсэн төрлийг сонгоод ок төвчийг төвшлөө. Гантын диаграмм дээр 10-наас эхлэхээр байгаа хүснэг түвхийн акон доторх улаан дөрвөлжин хөх дөрвөлжингөөр солигдсон байна. Энэ нь soft constraint буюу зөөлөн хязгаарлалтыг илтгэж байгаа юм аа. 10 дугаар мөрдөх хуучин эд хэрэгслийг олдуулах гэсэн ажлын нүд дээр хоёр удаа төвшөөд хязгаарлалтын төрлийг Finish No Early Than гэсэн төрлийг сонгоод хязгаарлалтын хугацааг 10 сарын 27 гэж тавьж өглөө. 27-наас өмнө энэ ажлыг дуусгах хэрэгтэйг энд харуулж байна. За deadline буюу төгсгөлийн хугацаа гэсэн ойлголт байна. Ажлын нэр дээр хоёр удаа товшоод deadline гэсэн мөрдөх дэлгэгдэх зэснээс 10 дугаар сарын 27 гэж сонгоё. За тэгээ ок товчийг төвшлөө. Gantt диаграммаас харахад цэнхэр дөрвөлжингийн төгсгөл ногоон доош харсан сум гарч ирсэн байна. Тухайн ажлын төгсгөлийн хугацаа нь 10 сарын 27 гэснийг энд харуулж байна. За ийм байдлаар бид энэ хэсгээр ажлын нэрсийг гэрэлтүүлж тодруулж өгөх, ажлын хугацаанд зөөлөн хатуу хязгаарлалт тавьж өгөх, мөнгө төгсгөлийн хугацаа гэсэн ойлголтуудыг үзлээ.